Монгол улсын ерөнхийлөгч Ухнагийн хөрөлсөх Гавьяат багш цолоор Мажгийн Саарл Сүхбаатар аймгийн ерөнхий боловсролын лаборатори 1-р сургуулийн зөвлөх багш. Эрдний цог юм мадарсан эрхэм гайхалтай энэ сайхан дөө алдар гавьяа дуудуулан ард түмэндээ хөдлөгдөг ах дүүсээ цуглуулан алдар гавьяаныхаа цолыг хийж ардын багш тандаа элгээрээ инхэм болон төрлөөрөө төвшин амгалан байхын өлцөйтэй сайхан өрөөлий өөдөөд мөргөн барьж дээш нь өвшүүлэн айлтгая найранд дуулми хооронд нэгшигнэми хурдан айрнэми хөвдөн сайлми талан цагаан гэрнэми таван хушуу малнэми таван талсыг идэнэми та бүхэндээ наснэмья та бүхэн дэмжин зэцгшиг дэлгэж дэлби багашиг найгаж анган болож жахан үдэн манж улсын гэрдэгтэй гаргаж гаргасан дөрөвтэй хэн газар очиж та дэлгэрч болохгүй хандаж ирсмээр бол цаахан мушгалтай хайр болон тааны юм баярын магнайт хэмнэл байхтай гэж өлцөй та сайхан өрөөлөн өөдөөд мөргөн барьж дээш нь дэвшүүлэн айлтгая сайхан ерөөлт өдрийн энд цугласан түмэн олон ичээмнэр байна. Андаа хамтдаа жижигсэн багшнар байна. Гавьяа тууд байна. Одоо олон зургаараа ирж энд одоо айчнаа ингэж хүндэл үзүүлсэн багшнар одоо маш их баярлж байна. Зур шимнэр хамтдаа жишээсэн багштай ажиллачаад хамтдаа одоо хөдөлгөрлөж байсан хамт олон байна. Бүгд одоо баяр баясгалантай ирж энэ сайхан өдрийг мэдчихээ дэвшүүлж байгаад багшд одоо маш их баяртай байна. За тэгээд амжилт хүсээд хүн бүгд одоо сайхан амжилттай эх орныхоо төлөө зүтгэсээр хөдөлгөөрсөөр явдаг одоо ийм сайхан уламжлалаа улам одоо бүрдүүлж гүйцэтгэж байхыг ерөөдөө дэвшүүлье. Монгол улсын гавьяа багшийн энэхүү сайхан цолын медаль төрөлцөг ирсэн эрхэм зочид та бүхэн минь уртан байгаа боломж үзлээ сархатан Хүсч
эсэлтөө сайхан хүрээд тэгээд эдийн шүнсээ гондж хүндсэн ирсэн зочин болгондоо одоо хой болгон хүртээдгээ. За нутаг орны ёс заншил болгон өөр байдаг бол талын сайхан энэ нутгийн эзэн болсон Сүхбаатарчууд бид нар найр ийм сайхан хөгжөөд дундаа орох үедээ эдийн шүнсээ гэж хөдөж талдаг учиртай юм шүү. За бас марун одоо аймагуудад бол эдийн шүнсээ талдаад бол найр туг уусчвана гэж боддог баг. Үгүй тийм ээ. Бас энэ чихэн баг тийм ээ. Яг энэ чихэн баг. За ингээд найрман сайхан хөгжиж байна. Эдийн шүнсээ хөдөж өгнө гэмээр их багтаа юунийг айлтгах юм болж байна.
Ингээд үр хүүхдүүд бид ээжтэй хүндэтгэл үзүүлэх гэж байна. Ингээд та бүхнийг анхаарал хандуулахыг хүсье. Ингээд миний за хүүдрийн хамгийн том ах манай баяр ах маань байна. За манай хамгийн одоо том эгч томлог эгч маань байна. Багш мэрэгжилтэй түүх газар зүйн багш. За миний дээд талын ах зориг ах маань байна. Цагдаагийн хурандаа гэр бүл алимаа манай бэрэгч байна. За баярах маань гэр бүл наран гэрэлэгч маань байна. За миний хань соёл эрдэнэ. За манай отхон жаргалын гэр бүл хөвсгөл нутгийн харах манай хүргэн Балжин юм. За миний отхон дүү оюун бадрах. За тэр цаадал зогсож байгаа залуу бол Австрали улсад суугаа миний одоо доод талын дүү Батжаргал байна. Австралиас одоо хүрэлцэн ирсэн ээжийнхээ баярт. За манай уянгаа хичээнд дээд сарууд эгч маань одоо тэнгэрт ирсэн. Тэгээд одоо эгчийн маань хөрөнгөтүүд хүрэлцэн ирсэн дараа ингээд эгчтэй бас хүрэлцэн яа. Дээрээс тэнгэрээс авч байгаа. За энэ хүү дариг одоо 18 жил амьдлууж авчихсан намын дээр хүнийг одоо ээжтэй шүтэн бол чадаж болохоор үр хүүхдүүд одоо гардамж байна. За энэ намын дээр бурхан бол хамаг амьтдын үйлсийг тэтгэдэг хүссэн бүгдийг гүйцэтгэдэг ерөө тэмцэгийн бурхан байдаг юм байна. За эрдэнэ өсөн хүнд эрдэнэтэй сайн сайн зүйл үйл зүйлтэй хэсэг тэр дөрөв нэгдээ гэдэг одоо багтсан байна. За энэ бурхан маань ихний дүгээр замсан учраас эдгээр хайр их нэмүүлсэнгүй сэтгэлийн бодог бөгөө бид одоо энэ хүн шүтээний шүтээр бурхан болж хоолой гэж ялгаагүй үнэн үед одоо дахин шүтээр ингээд ээжтэй гардууж байна. Та бүхэндээ таатай.
алдаргаяаган тэмдэглүүлж ард түмэндээ хүндлэгдсэн цаадлагчдаа хүндэтгэл үзүүлэхээр хүндсэн ирсэн эрхэм зорчиг та бүхэн цаадлагчийнхаа мөр хөгөд гэрмэлийг чи сэтгэлийн хадуу мэнчилгээ тавьж байна. Ингээд би хэдэн улсыг тайлбараа өгөх гэж байна. За чулуун борооч дорж байгаа багш чулуун зэйсүр сайжин цагаан байгууллагад баян жаргал наран туяа цогцолмаа тоожооч амар жаргал бор цэнтвч багш алтан саргай алтан цэцэг амбаажи батбаатар доргорсурын ганчин нэг дэсма зэрэн дуран гэрэл цэцгмаа нарыг урин зарж байна. За зорчигч олон хүн баяр талархал дэвшүүлэх учраас яг сэтгэлийнхаа үгийг илэрхийлж сүм өргөмжлөн дуудаж өгье. За бүгдээ Монгол улсын аяатагч эрхэм хүндэт сар танаа. Олон зуун хүүхдийг эрдэмийн аянд өдөрж гэрээхэн ажил амьдралын чиглүүлж ардын багшийн агуу алдар нэрийг өргөж өргөж явсан эрхэмсэг багш та минь өөрийн эзэмшсэн мэргэжлээр боловсролын салбар 38 жилийнхаа мэдээж хөдөлмөр агент чадвар оюуханаар зориулж түмний хүүхдийн төлөө төрсөн биеийн жилээр эрхэмсэг харилцаа энэгүй сайхан сэтгэл эгэлгүй сайхан дөрхөөрөө залуу хүндээ үлгэр жишээ болж явсан ажил амьдралын гайхамшиг замлыг чинь үнэлж Монгол улсын аяат гэдэг эрхэмдээ авах цолыг төр тасгасаар бүрдэж найр наадмын хийж байгаа гэгэн сайхны нүдэрийг тохиолдуулан баяр хүргэж өргөмжид дурсгалын зүйл хадгалж сая 100 мянган төгрөгийн мөнгөн бэлэг өргөн барьж байна. Намд царай зүсээр насан туршдаа гоё яваа орчлын төрөөс өсөх хүүхдээ онцгой сайхан өсөх хүмүүжүүлсэн хүү олон бүхэн барьцаагийг хайр хийж явсан шагнэр олон түмнийг түмэндээ бүтээгдсэн Монголын саран гоёд Монгол улсын гоёд эрхэмсэг таам ууртнаас залуу ихнийхээ бахархал болж өгөхийг өрөө Сүхбаатарын ахмад багшны холбооны гэргүүлэгч ахмад багшны төлөө 25-ны 5 сарын 30 гаруй урд энэ үгүй осол сэтгэлийн бэлгэн дагуулж байна. Багш уур гараад ирэх зүгээр. Миний магагийн багш байна. Тэний одоо хэлэхгүй. Багшийн захимаа Сүхбаатарын сеньор зөндөө сурталчилсан учраас одоо ингэ зогсъё. Багштай одоо багш. Би одоо багштай гомьёонуудын юутай хөвчсөн гэсэн багштайгаа нүгэх байна. Тэгвэл энэ үсий сайн үсий олон жил одоо бид бас ахмадгийн хороо энэ ахмадтай явуултугай баярлалаа. Гарын билгээ өгсөн дахин одоо уснаас даан гараад үсий ихсэн баярын эндийг хүргье. За миний хувьд цаашдагшин хайртай отродогшин шийд юм аа. Би энэ яахан багасаа ихлээр шатарт улсад отродогшин дараад явж байлаа. За ингээд бүх хотод хөхөр халах учраас камераа хүнддэг хоёр агштаа насан туршдаа гэрүүлээрээ эхнэр төгрийн шав явсандаа баярлаж байна. Тэгээд та бүхний цагийн хөлсөнд яг ингээд өндөрлөё. Бүгдээрээ сайхан баярлалаа. Агаш ихсэн баяраа. Бүгд бас агаш ихсэн баярын мэндийг хүргье. Манай мэд сарманада атны аяа багшласан баяр хүргэе. За миний хувьд цаадлагчтай найзтайгаа бид 40 хэдэн жил үерхэд найзаж хамт ажиллаж байсан байна. За манай хоёр гэр бүл үлдэстэй гэр бүлийн найзууд болох юм. Манай шаард юм хань
Сарны манай хань очирол төвшөлтөөр 10 жилийн сургуульд хамт ажиллаж байсан нэг мэргэжлийн нэг секцийн өмсөд байгаа юм. Ингээд бид нар хамтаа айл аймаг амьдарч хамтран ажиллаж хоорч наадаж нэг дараа олон жил үерхэд найзсан миний найз одоо үнэхээр үний хувьд нэлээд чанарын хувьд үнэхээр даруй төлөв ажилласан гэр бүл хүүхдтэй халамжтай ийм сайн найз байгаа юм. Манай хоёр гэр бүл адилхан 9 хүүхдтэй 5 хүүхдтэй 4 охинтой яг ижилхэн хүүхдүүд маань ч гэсэн дараахан адилхан нэг ангид суралцдаг ийм найз юм хүүхдүүд ийм сайн авьяа ээжих баярыг тэмдэглэж байгаа хүүхдүүд нь баяр хүрье. Нэг Харинч бид нар байсан 4 цагаахан урд ангирт очир хотын 9 хүүхэдтэй, Гамдарчин 6 хүүхэдтэй, Гашаа 4 хүүхэдтэй тэнд өжигж байлаа. Одоо хүүхдүүд нь санаж байгаа. Манай очир хотын ганцхан хэлдэг үг нь манай хоёр гэрийн хүүхдүүд ерөөсөө мууддаггүй. Ямар ч санаач гаргадаггүй гэж үргэлж тэрийг дурсан ярьдаг байсан. Ингээд манай хоёр гэр Гашаа 4 хүүхэдтэй олон сайхан хүүхдүүд хүмүүжж байгаа. Багш нь баяртай байна. Ингээд манай ээж дөнгөж дөрөн баацгаа хайрцгаар тэгээд очир хотын хэд хүүхдүүд тойролоод очирж байгаа баацгийн нийтдэг байсан. Тэр үеийг дурсан санаж байна. Ингээд найз нь олон жил найзтай нэг байранд ч байлаа, нэг Гашаанд ч байлаа. Дандаа сайн үерхэж ийм олон жил явсан. Найзыгаа Монгол улсын гавьяа төвшүүлсэн туйлын их баяртай байна. Ингээд өөр хүүхдүүд аз жаргал сайн бүгдийг хүсгээрээ. Гэхдээ эрүүл транспорт сайн техник өсвөр өрөөгөөр хань очир хөтөлбөрийн гормон дуу хүүхдүүдийн хамтаа бүтээл үзүүлж байна. Хүндтэй хариуцлагатай хамт он удаан жил доктор суурьшилтай бүрэлдэхүүнтэй ажиллаж улмаар Монгол төрийнхөө хайр хүслийг хөтлөж Монгол улсын гавьяат хэмээх өндөр цад хөрөнгөний хүртсэн багштай Сүхбаатар аймгийн Ахмадын хороо төвний тэргүүлэгчдийн өмнөөс болон хувьяас халуун талархал илэрхийлж байна. За миний хувьд бас энэ Монгол улсын гавьяат багштайгаа бас хоёр холбоотой ийм сайхан дурсамж бас төрж байна. Энийг бас яа гэж бодлоо. За энэ юу гэхээр багшийн маань хань Орос хэлний багш, очир хот багш маань намайг хөдөөний хөөгд Сүхбаатарын нэрмж 1-р 10 жилд 1980 онд ирэхэд Орос хэл зааж намайг одоо гарийнхаа шар болгож бас намайг эрдмийн дөрөнд бас чиглүүлэхэд үнэтэй хөвгөөр оруулсан ийм хүү юм. Тэгвэл өнөөдөр өөрийнх нь одонгийн хүү, од хүү маань бас Сүхбаатар аймгийн 10,000 ахмадын төлөө бид хоёр нэгэн дарга нэгэн тэргүүлэгч гэж нэг баг болж 10,000 ахмадынхаа сайхны төлөө эрхлэлийг хамгаалах энэ үйлсэд бас ингэж хамтран ажиллаж байгаа бас ийм сайхан дурсамж үлээж байна. Ингээд багштай эрүүлэг аз жаргал энэ хорвоогийн хамгийн сайхныг өсөн өрөөж бас өчөөгөн Лаалгоргийн тэгээд багш маань урт наслаж удаан яргаарай. Ингээд цаан гэрчи ганц охин дүү Лена гэж хүнээсэ. Тэрний өөр арчнаар бид нар ховд аймгийн эгчтэй хүндэтгэл үзүүлэлт хүрэлцэн ирсэн юм ба. Тэгээд эгчтэй цаан гэрчтэй болно. Цаан гэрчийн өөр хүүхдүүд арчсан дахин баяр хүргээд эрүүл аз жаргал сайн сайхан хүсээрээ. Эгч маань өөр насад удаан жаргараа. Та бүгдээ эдгээрээ их хамт өдөрөө төгсөн болон байх ба.
жаргалтын бүлүүгийн хамт олон бид нар гавьяат багшаа саарлагчтай хүндэтгэл үзүүлэхээ аядууныхаа цэргэр хаалын өргөө энд хэлээд байна. Бид нар 30 хэдэн жил одоо өөрсдийнхээ эрүүл мэндийн төлөө хийн дасгал гэдэг дасгалыг 30 гаруй жил хийж одоо ингэж хамт олон бүрдсэн юм аа. Манай хамт олонны анхдагч манай гавьяат багш саарлагч маань одоо өдөө зэрэгтэй явж байгаа нь бас уян дасгалын ашиг тус гэж бид нар боддог. За саарлагчтай өрөөд аз жаргал сайн хөгжих хүсье ярэ. Уртнаас удаан зэрэгаарэ. Үр хөгжлийн хаан сайн үрэмөрний хаанхуудыг гэж яваарай гэж хамт олонны чинь өмнөөс өрөөд байна. За Максимал найзлууд ахтууд хамаатан сатан хөргөн таа бүгдээр энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За энэ очроо таксишээр манай дэрний бол заа таксишээр байна. За бид бүгд зөвхөн 7 жилийн өмнө намайг 63 онд очроо таксишээр surgolын захирлаар энэ одоо ихэнх бол ийм одоо асуудал болж байна. Тэгээд нэрбит эрдэмтдийн одоо ярьж хэлснээр бол бурхан багш сургаал айлтгатаа нэгдүгээр эрдэм заасан багштай бүр хоёрдугаар ээжийн гэдэг боён төмөр харин гуравдугаарт надад мөргөөрэй гэж бурхан багш нэрээс хэлсэн байх юм аа. Тэгэхээр багшийн маань ямар алдар хүндтэй ямар хавьяатай боёнтой байдгүй гэдэг тэр бурхан багш үлдээ тодорхой багшийн нар өөрийгөө дугаарлаж багшийн дараа над руу мөргөө намайг шүтээ гэж хэлсэн байна. За ийм боёнтой багш нэрийг саард багш маань өнөөдөр төрийн дэвшил Монгол улсын гавьяат гэдэг алдар хүндтэй цагийн хүлээж авсны одоо баяр ёслолыг хамт олон шавнар тонор хайр хөтөлбөр за энэ бүхэнд одоо оролцож байгаа манай эрдэнэ мэдээлэлд баяртай байна. За саард ихтэй маань Монгол улсын гавьяат багш гэдэг сайхан алдрыг тэмдэглэж байгаа. За энийг зохион байгуулж байгаа үр хөвгүүд, найз нөхөд, үеийн олон сайхан багш нартай үр хөвгөд нь энэ хорвоогийн сайн сайхан бүхний хүсэм өрөөж багштай насаж удаан жаргаарай. Ерөөсөн дэлгэрч яваарай, уян заяан дуран байгаарай гэж хэлье.
шавжуур мантан миний ээжийн хоолойдоо найз бүрдэлтэй уурахаас эхэлж нөхөрсөн хүмүүс байдаг. Тэгээд багшлаа хайртай шүү. Өнгөрсөн жил би гавьяа дээр авчир хэлсэн одоо ахын япаа үзэж сонсчихсан хэрэг дээр байгаад тосоо авсан гэж бодож байсан. Өнөөдөр хэлээд түрүүн зөвцөөс ингээд хүлцэж ирээд хоцрог болж ирсэн та нар анзаарсан байна гэх. Багшлаа хайртай шүү. Урдууданаас би хүсэе. Сайхан бэлэг зэмэртэй өдөр Монгол Улсын гавьяа дагш Мажгийн саарлагч маань төрийн дэд одоо медалаа хүртэж найз нөхөд хамаатан садан шавнаар гавьяатууд нутаг улсынхаа олон түвнийг өрийн энэхүү сайхан цайлгыг хийж гад энд оролцохоос баяртай байна. Багшлаа одоо 6 дугаар ангид 1-р сургуульд анх удаа шилжиж ирж байгаа манай ангид саарлагч надад хөдөлгөөний хичээл зааж байлаа. За дараа нь мэдээж олон жилийн дараагаар сургуулийн захирал одоо буцаад очиход багш маань Ахмад багш болцсон. Байнгын одоо ирж зөвлөдөг, хайрладаг, таарах удаа ээж ааш маань ингэж одоо хүндэлдэг байсан. Боловсролын газрын одоо дараагаар ажиллаж явах ч гэсэн халуун сайхан зөвлөгөө өгч хизээний сайхан инээж, хизээний сайхан зангаараа өгддөг энтэн таарахаараа миний охин сайн, ажлын сайн гэж байнга надад урам дэм өгчсэн. Багштай өнөөдөр энэ сайхан хүндтэй Монгол Улсын гавьяа дагш болсонд нь сэтгэл хөдлөлөөр таньд дахин баяр хүргэж байна. Одоо 3 дугаар ангиас орж байгаа үе багш маань одоо хөдөлгөөний багш байна. Манай багш үнэхээр сайхан гоёж би багшаараа үгжийн багтаж явдаг. Ингээд багштай энэ сайхан Монгол Улсын гавьяад багшсан энэ сайхан нэрийг авсандаа туйлын баяртай байна. Ингээд багштай эрүүлийн аз жаргал сайн сайхан хүсэн мөрөд багштай өнөхөр эзэмдээ.
бол гараад багш цаад багш маань яа. Ингээд түүх 100 жилийн анжилдээ Монгол Улсын гараад багш нэг эрхэм үндэтэй өндөр цолгыг хүртсэн багштай сургуулийнхаа үеийн багшаачдын надхан хаагч сургалтчид эрхэм үндэт шанарын тань жистгэлийн халуун гинцтэй өргөн дэвшүүлж байна. Заавал багшийн маань Монгол Улсын гараад багшийн эрхэм хүндтэй өндөр цол хэрэгэнд хүрээд багштай маань хамт ажиллаж байсан үеийн багшаачдын надхан хаагч та бүхэндээ давхар баяр хүрмээр байна. Заавал багшийн маань гэр бүл үр хүүхдүүдэд баяр хүрмээр байна. За багшийн маань одоо төрөйдөө энэ эрхэм хүндтэй өндөр цол хэрэгэнд авахад одоо багштайгаа хамтдаа одоо яваа сан багшаа шалгалт мөн төрөйдөө эрхэм хүндэд одоо шагналыг та бүхний оюуны хамтын өндөр бүтээмжтэй үйл байгаа шүү гэж тодорхой хэлж баяр хүрмээр байна. Сайн баярлалаа. Инглиш сургуулийн багш хамтлагч маань Мария багштайгаа сэтгэлийн сайхан мэдчилгээ гадын биегээ за ерөнхий сайхан үсэг айлж байна. Захын гэрд энэ орчлын хаанч явсан. Заасан эрдэм бүхнийхээ үргэлж санаж явах болно. Мэдхийн төлөвийг артгад харуугийн атгуулсан. Миний мэд хамгийн гол хүн бол багштай байдаг байлээ. Эрхэм сайхан багштай байна. Авиат багштай аваад тэр үзүүлж байна. Хөлсөс таапад маш баярлалаа. Авдий манас энэ хэрэг Инглиш сайхан цамхна ардам байгаас ерөнхийдөө бараг алчрам хармагийн сайн сайхан бүгдийг хүсэн өрөөж байна. За ингээд энэ сайхан гарын бэлэг сэтгэлийн мэдлэгийн өрийн аргаар бас багшны За таны сахих хэмжээ буюу эрүүл амьдралын хэмжээ өглөө өндөр оройн гэж хуваагаад сайхан шатлаад ингээд дөрмийн зааж өгсөн. Доороо 100 хооллох дөрмийн сайхан одоо гайдтай мөн өдрийн туршид анхаарч явах зөв хэмж гэдэг энэ сайхан олон сайхан зүйлийг нэгэн дор зогсоосон энэ хамгийн календарыг одоо энэ сайхан эрүүл амьдрах алтан журмыг та бүхэндээ гардуулж байгаа дуудлага 정어라터 차가물건도 오칭 샤우다 에르뜸 하르다상 어치든 거 타는히 우디그네게 아르고도 호스드미네 지구로로상 우츠가 말상 메드무르항 우기는 산상 박샤타